Яг юм тоочны хэлээр олсон. Эхэн Дэвис. Дэвисийн өөр гэсэн шиг амжилттай бол өөртөө дасаа. За, мацаг сонголттой байна. Яг сүм доош цөл зинөөг хасчихлаа да. За, харин энэ цаг 12 хоног авсан. Баруудтай нэг илүү тоглоод байгаа да. Харин үлдэн гарсангүй Дэвис хойд хоногийг үлдсэн. Дэвисийн өргөлтөө шидэх юм жилтэй. Зөрөөд 2 оноо авсан. Дэвис Эдгээр үеийн дамжуулалтыг өгсөн Барнс голоор зүсч орж ирээд давтсан давтгаа. Билгүүний давтгаа. За сайн хаалт. DJ Escom. ET. Барнс дараа гоёсон гэхдээ төгсөл амжилтгүй. За Барнсийн өдөр өнөөдөр хамгийн гоё дайнд аппликмент 11 оноотойгоо. Дараа дараагийн тоглолтын бичлэг дээр байна. Амархан дасгаар дэмжлээ да. Буцаад хурдан давсгаа. FM Davis Series Master. Тамцаа төгөөгдөж байгаа. Их чимэг байдлаар тоглож байгаа FM Davis биеийн хөдөлгөөн үнэхээр гоё. Төвсөж гисэн сайн байлаа. Үйлчлэн байдал, албаа дээр байгаа байдлыг харахад ер нь хэлтгэл хэмтэл тэгээс гаатар нь я хойд оцсон байдаа. Дараагийн тасаг санчир 8 оноо авсан. Өчиг бода. Тэргүй юм аа. FM Bears Bandrey дүү зогсоо. Идүү одоо нэг шилжилтээр хайлт хангалтыг сарниулах юм байна. Хүн баг хийж байгаа юм да. Davis иргэлттэй хийдэг юм даа. Яг асуулт. Санчир нэг төрлийн хэсэг тоглоо. Шууд өөрө орсон юм даа. Амжилт төгсөн. FM Davis-ийн давтгаа амжилттай.